үзэгчдээ TV Studios та бүхэнд комменти мөрөөр нэвтрүүлгийн ээлж дугаарыг хүрэхэд бэлэн болоод байна. За бид энэ удаад Баян зүрх дүүргийн 27 дугаар хорооны иргэдийн хурлын дарга Дулмаагийн хүсэлтээр за тухайн хороон дээр очиж бас нөхцөл байдлыг сурвалжилсан байгаа. За иргэдийн хурлын даргыг ажил хийх боломжийг олгохгүй байгаа. За засаг даргын хэрэг сэтэрсэн ааш авирын талаар энд одоо сурвалжлахыг хүссэн ийм хүсэлт загтал манай Монгол коммент нэвтрүүлэгт ирсэн. За энэ загтлын мөрөөр бид бас очиж доор сурвалжлагыг хийсэн. За ингээд эхлээд ямар ч байсан ямар учраас юун дээр очсон бэ гэдэг талаар мэдээлэл хүргье. Комментийн мөрөөр нэвтрүүлэг бид энэ удаад нийслэлийн Баян зүрх дүүргийн 27 дугаар хорооны гадаа гэрчгээд байна. За энд ямар нөхцөл байдал үүссэн гэхээр зэрэг төрлийн алба болж хувираад байна гэдэг юм гомдол ирсэн. За дээрээс нь өнөөдөр Монгол Улсын захиргааны нэгж байгууллагууд за хамтарч ажиллах, багаар ажиллах, иргэдийн хөдөлгөөний ажиллах тэр нөхцөл байдал байхгүй байна. За дээрээс нь би руугаа бас байрж байгаа. За дээрээс нь засаг даргын хамаатнууд найз нөхдөд цуглуулж ажиллаж байгаа. Иргэдийн хурлын даргыг засаг даргын шийдвэрээр ажлаас нь гаргаж байгаа гэсэн юм гомдлууд бас ирээд байгаа юм. За тэгээд бид нар яг энэ газар дээр нэрээд за биднэрт загтал бичсэн. За Монгол коммент нэвтрүүлэг загтал бичсэн Дулмаа гэдэг энэ 27 дугаар хорооны иргэдийн хурлын даргатай уулзаад байна. Тэгэхээр танаа хороон дээр яг ямар нөхцөл байдал үүсчихэд та Монгол коммент нэвтрүүлэгт тавьсан бэ? За нэгдүгээр болохоор зэрэг би ингэж бодож байна. Би өөрийнхөө алдагдсан эрхийг сэргээе гэж шийдээд танад хандсан. Хоёрдугаар гэх юм бол Монгол улс хуулийг болчихжээ. Монгол улсын орон нутаг засаг захиргаа түүний удирдлагын тухай хууль хэрэгжилтгүй болчихж. Яагаад тэгэхээр ерөөсөө танил тал хамаатан садан бүгдээрээ нийлж аваад хин дуртайгаа зодддог, одоо эрхийн зөрчдөг. Тэр байдал бол ерөөсөө энэ газар авсан, нийгэмд газар авсан. Тэгээд энэ 27 дугаар хорооны маш олон иргэдийг хохиросон шийдвэр гаргаж байна гэж би бодож байна. Тэгээд энэ мөрөөр та нарыг бас ирж сурвалжлаач. Бидэн та миний дуу хоолойг сонсооч. Би бас иргэдэд би өөрөө иргэн хүнийхээ хувьд өөрийнхөө эрхийг зөрчиж байгаа хүний хувьд би бас иргэдтэй өөрийнхөө дуу хоолойг хүрэх эрхтэй гэж бодож байна. Тэгээд сонгуул гэдэг маань ерөөсөө сонгуулийн үр дүнгээр ажиллах ёстой байтал гарын үсэг цуглуулж халдаг ийм албан тушаал байдаг бол сонгуул хийх Монголд хэрэг байна уу? Ер нь энийг бол би маш их бодож байгаа. Яагаад тэгэхээр зэрэг ерөөсөө нэг явж байгаа хүнээс гарын үсэг гэж авч болж байна. Тэр 100 хүний гарын үсгээр дулмаг халлаа гэсэн яриа гараад байгаа. Тэгэхээр зэрэг би бодоод байгаа. Яагаад 100 хүн тэр 100 хүн дотор би гарын үсэг зурсан хүн би байна. Энэ хуралд ирцээ бүртгэж байна гэж гарын үсэг зурсан гэсэн болохоос биш би Дулмсрын гэдэг хүнийг Дулмаа гэдэг хүнийг энэ иргэдийн хурлын даргаас нь халнаа гэсэн ийм шийдвэрээр гарын үсэг зураагүй гэдгийг ч хүн хэлж байгаа. Тэгээд хоёрдугаар гэх юм бол одоо ерөөсөө хууль бол хэрэгжих байц айд шатанда Монгол улсад хууль батлах хэрэг байна уу? Хуулиа мөрддгөө бол хууль батлахын шаардлага байна уу? Энэ бол иргэдийн өмнөөс би таны төлөө юм хийя, би таны өмнө ажилтъя гэж ингэж гарч ирчин гутаа өөрийнхөө ашиг сонирхлыг хөрсөлдөд өөрийнхөө багыг бүрдүүлээд өөрийнх нь сэтгэл гүйцэх бол энэ хүнийг ямар байдалд оруулж, ямар хүнд байдалд оруулж, хүн зааж өгөө зодуулчих чинь, эрхийг зөрчиж чинь, хүүхдийн зааж өгөө зодуулчих чинь энэ бол хэрээс хитэрсэн. Тэгээд шүүх эмнэлгийн матлага тогтоогоо шүүх эмнэлэгт өгөхөөр байцаагцаа шолоо хийчих чинь энэ бол Баян зүрх дүүргийн хэмжээнд засаг дарга ийм орлогч бат цогтыг хийж чадхаач гэдгийг би бол баттай хэлж бодож байна. Яагаад гэвэл бат цогт би хаанаас ирсэн, ямар газараас ирснийг би бат цогтыг мэдэхгүй зүгээр 12 онд би 27 дугаар хороондоор нэр дэвшиж байгаа нэг залуу орж ирсэн. Орж ирснийхаа дараа би өөрийнхөө найзыг авнаа гэж засаг дарга бат дэлгэрийг авсан. Энэс хойш бүтэн 3 жилийн дотор би 50 амгалан өөрийнхөө одоо сонгогдсон одоо эрхээ эдэлж чадсангүй гэж үндсэндээ бодож байна. Тэгээд миний эрхийг бас ингэж зөрчиж байгаа гэж судалж өгөөч гэж би та бүхэнд хандсан юм аа. Иргэдийн хурлын даргыг огцруулах асуудлыг одоо иргэдэнд биш зөвхөн гарын үсгээр шийдэж байгаа ийм тохиолдлууд бас харагдаж байна. Тэгэхээр энэ чинь юу харагдаж байна гэхээр ямар нэг албан тушаалтныг хэрэг огцруулах дээр тулах юм бол хаан хамаагүй хүмүүсээс гарын үсэг цуглуулаад огцруулах боломжтой юм байна. Яг ийм арга барилыг өнөөдөр ашиглаад байна гэдэг зүйлийг л харуулах гэж байгаамаа. Ямар ч үсэн тэгтээ бид ямар нэг нам улс төр гэхээсээ илүү зөвхөн төрийн алба гэдэг талаас нь энэ удаагийн сурвалжлыг бас хийхийг зорж байгаа юм. Тэрнээс ч одоо энэ намын хүн гарч ирээд тэгж ажиллаад байна, тэр намын хүн гарч ирээд тэгж ажиллаад байна гэдэг гомдлол Монгол коммент нэвтрүүлэгч ерөөхдөө улс төрсөн өнгө аясаа агуулахгүй гэсэн юм байр суурийг бас баттгаж илэрхийлж ийм сурвалжлагыг бид нар бас хийхгүй гэсэн юм зорилго тавьж байгаа. За хамгийн гол нь энд
зөвхөн төрийн алба захирал засаг даргын ажлын алба ерөнхийдөө ажиллаж чадахгүй байна. Ажиллаж чадаж байгаа боловч энэ ажиллагаагаа за хууль зөрчиж явуулж байна гэсэн юм гомдол байгаа учраас бид энэ чинь бас ирчээд байгаа маа. Одоо засаг дарга нөгөө юу юм? Байна. Засаг дарга өрөөндөө байна. Би хуучин одоо ингээд байр байхад надад өрөө болтгүй байсан. За. Тэгээд би өрөөгөө ингээд цүнхээ бариад ажиллаа хийгээд явдаг байсан. Одоо би дахиад ингээд энэ шинэ байранд орсон чинь шинэ байранд орсон ердийн үедээ гарахтаа дотоод зохион байгуулалтын засаг дарга өөрөө мэдж хийдэг. Шинэ хуучин газар байсан ч иргэдийн хурлын дараа ажиллах нөхцөл байдал орон байраар хангаж өгдөг. Шинэ одоо орон байрд орлооч иргэдийн хурлын дарга байх байр суурь байдаг. Энэ л одоо ямар учиртай вэ? Засаг дарга өөрөө нэлээ. Үнэхээр би сонгогдсон бол ажиллаа хийх. За иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга гэдэг бол тухайн хорооныхоо иргэдийн хурл одоо шатуулгад иргэдийн хурлын төлөөлөгчдийн дарга байгаа, нийслэлийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга, за дүүргийн иргэдийн төлөөлөгчдийн хурлын дарга, хорооны иргэдийн хурлын дарга, за гээд хөдөө орнуудад бол аймаг сум баг гэж явдаг. За яг энэ зарчмаар уул нь бол иргэдийн хурлын дарга нь за хуралдаанаа зарладаг, за үйл ажиллагаа зохион байгуулалтыг засаг даргыг томилогдох асуудал дээр тогтоол гаргадаг гэх мэтийн зүйлүүдийг хийдэг боловч за өнөөдрийн хүртлийн дулмаа гэдэг хүнийг ажил хийх орчин нөхцөлөөр ерөөсөөр хангасангүй. Иргэдийн хурал надад яг ажил хийх нөхцөл байдлаар хангалаа гэдэг нэг компьютер, нэг ширээ, нэг принтер өгсөн байдаг. Тэгээд тэр компьютерийг нь би аргагүй ихэнд гэртээ аваач тавиад үйл ажиллагаа явуулдаг. Яа би ажил хийхин тулд надад багаж хэрэгтэй байна шүү дээ. Тэгээд би компьютероо бол гэртээ тавиад үйл ажиллагаа явуулдаг. Одоо энэ шинэ байранд ороход засаг дарга аль бисаар иргэдийн хурлын даргадаа хэлээгүй. Одоо ингээд үйл ажиллагаа нэгтгэсэн ингээ явагдчих надад орох өрөө байхгүй. Би яг иргэдтэйгээ ингээд иргэдийн халуун орчлон зогсож. Тэгээ одоо өнөөдөр хорон шинэ байранд орсон ирнэ хурлынхаа дарагт өрөө байдаггүй. Тийм сонин одоо гажиг тогтолцоотой ийм нийгэм би 90 онд би өнөөдрийн сар арчлын төлөө явж байсан 21-тэй залуу тэмцэжсэн. Тэгэхэд би өнөөдөр ийм муухай нийгэм одоо байгуулна гэж би бодоогүй явж байсан. Сайн сайхан нийгмийн төлөө явсан. Ийм бүлүүл хуулийнхаа дагуу явах хэрэгтэй л гэж байна. За өнгөрсөн 2015 оны 1-р сарын 4-ний өдөр тайлангийн хурал 20 дотор хорон дээр босон байна. За энэ хурлыг харин иргэдийн хурлын дарга биш засаг даргаас одоо хурал болох ч байгаа гэсэн юм зарлалыг гаргаж иргэдийг суглуулсан хурлыг хийсэн байна гэдэг зүйлийг яригдж байгаа. Энэ тайлангийн хурал дээр иргэдийн хурлын даргаыг тайлангаа тавихыг шаардсан гэдэг зүйл яригдж байна. 14 хоногийн өмнө уул нь бол иргэдийн хурлын дарга нь өөрөө зарлах ёстой. За гэвч ингэж зарлах боломжийг олгосонгүй. За дээрээс нь хурал хийж байгаа тохиолдолд за тайлангаа тавих бусад үзэл бодлоо илэрхийлэх гэж байгаа энэ нөхцөл байдал дээр нь за зааланд бас эмх замбараагүй байдал үүсгдэг. Дөрвөн булангаас нь хүмүүс гарч ирж ойрлолдог, чарлалдаг. За ингээд иргэдийн хурлын даргыг үгийг хэлэх боломжийг олохгүйгээр хөөж гаргадаг, эрхчлүүлэнд нь халддаг ийм асуудлууд яригдсан. За үүнийх нь араас л одоо үргэлжлүүлээд засаг дарга одоо дараагийн иргэдийн хурлын дараагаа сонгоё гэдэг зүйлийг гаргаж ирдэг. Үүгээрээ бас миний найзыг сонгох ёстой гэдэг тулгалтыг ард иргэдэд тавьдаг гэсэн ийм асуудлууд бас яригдж байгаа юм байна. Иргэдийн хурлаа хийхдээ засаг дарга орон нутгийн засаг захиргаа төвийн удирдлагын тухай хуулийнхаа 14-ийг зөрчсөн. Шууд засаг дарга өөрөө хурлаа зарлаад иргэдийгээ цуглуулад одоо манай найз энэ байна. Би найзтайгаа хамтарч ажиллана гэж босоод ирсэн. Энэ миний найзаа. Би найзтайгаа хамтарч ажиллана. Би одоо энэ дулгуур ажил сонирхолгүй байна гэж босоод ирсэн. Энэ одоо ямар үндэслэлтэй бол би мэдэхгүй шүү дээ. Тэр хүн ямар үндэслэлээр ингэж хийсэн. Ингээд би дүүрэгт хамтсан. Ягаад тэгэхээр зэрэг энэ бол хууль бус хурал боллоо. Энэ үнэхээр ийм юм байдгийн мөгдгийг асуусан чинь дүүрэг за тогтоолоо гаргаад өгөөчтэй гэсэн. Тэгээд би 4 сарын 5-нд 14 хоногийн өмнө хуулийнхаа хугацаанд ч дээ 14 хоногийн өмнө тогтоолоо өгөөд хурлаа зарласан. Тэгээд яг хурал болсон чинь ерөөсөө 2-р цагдаагийн 2-р хэлцэн бүх хүмүүс ирсэн. Ингээд хүмүүсийн иргэдийнхаа бичиг баримтыг шалгаад цагдаа нар ажил хийх гэсэн. Би гайхаад энэ чинь тайлангийн хурал шүү дээ. Танарт бол хийх ажил байна гэсэн байх. Дараа нь намайг зодуулахад бол нэг цагдаа байх. Бүгдээрээ гараад ирсэн. Энийг хин зөв. Надыг мөнгө цэдэг гэж үзсэн. Яагаад? Дараа нь тэр хүн надаас уучлах хүчсэн. Би яагаад би гэж. Өнгөрсөн оны 2015 оны 1 сард манай 27 дугаар хорооны иргэдийн төлөөлөгч иргэдийн бүх нийтийн иргэдийн хурлаан болсон юм байна. Тэгэхээр энэ хурлыг бол яг хуулийнхаа ном 9-оор иргэдийн хурлын дарга нь зарлаад иргэдийн хурлын дарга нь өөрөө даргалаад тэгээд тэнд цугларсан одоо иргэдийн дундаас тэргүүлэгчээ сонгох хэрэгтэй. Тэгтэл яасан гэхээр
энд нэг хуулийн процедурын алдаа хийсэн. Ерөөсө Батлгэр гэдэг хүн өөрөө бүх юмыг цоо байгуулад өөрийнхөө талын хүмүүсийг хурлын гэр бүлэгчээр сонгоод би энэ хурлыг нийслэлдээ болохгүй Батлгэр дараа наач хуулийн процедурын алдаа гаргачлаа гэдэг. Хоёрдугаар энэ хурл иргэдийн нийтийн хурл гэдэг чинь бүх иргэд нь оролцож байгаа. Өөрөөсөө дундаасаа бүх юм ярьдаг. Хоёрдугаар иргэдийн хурл гэдэг нь засаг даргын мөрийн хөтөлбөрийг хэрэгжиж засаг дарагт хариуцлага тооцох. Тэр л ард иргэдийн хурл шүү дээ. Түүнээс биш өнөөдөр Батлгэр байна. Иргэдийнхээ хурлын даргаыг ажлаас нь халнаа гэж. Ажлаас нь халж болохгүй шүү дээ. Энэ чинь иргэдэн шийдэх хэрэгтэй байна. Батлгэр гэдэг хүн бол иргэдээсээ сонгогдсон. Иргэдийн хүн хариуцлага хүлээх хэрэгтэй. Болохоос иргэдийн хурлынхаа даргаыг нь ажлаас нь алжаад хаан шиг сайхан амьдрна гэж юусоо хэлж болохгүй. Энэ болохгүй гэдгийг би эсвүүлээд тэгсэн. Тэгтлээ хурл явагдсан. Явагдаад яасан гэхээр одоо би юу л найзаагаа нийт дэвшүүлж байна хурлын дарга. Би бүр болохгүй наач одоо ийм алдаа гаргалаа Батлгэрээ засаг дарга наад хууль бус юм согсоо болоо гэсэн чинь тэр найз гарч ирээд би иргэдийн хуралд нийт дэвшиж байна гэх. Ингээд жүжиг тоглож хэлсэн. Ингээд нөгөө яг иргэд орон нутгийн засаг цахаа нэгжийн хувьдлагын хуулиараа нөгөө нийт өрхийн ирэх ёстой өрхийн тоогоос нөгөө хүмүүс чи ирэх ёстой эцэндээ өрөөгөө хий хүмүүс бүртгэл ирсэн гэдэг. Тэгээд тэр хүмүүснүүд нэг санд хураалт явуулаад бүр сүулдээ цагдаагаар хүч хамгаалуулаад хаалгаар барьж байгаа. Тэр хурлаа хийж байгаа. Тэгээд би бүр цагдаагийнхын албан ажилтнууд хэлсэн. Болохгүй та нар энэ бүчиглэж болохгүй маа. Энэ чинь бүчиглэх та нар бүчний байгууллага үшээ. Иргэдтэй үйлчлэх байгууллага болохоос ш. Ингэж болохгүй шүү. Энэ чинь хууль ус юм боллоо гэдгийг би нодингийн хурлаа хэлсэн. Тэгээд тэрнээс хойш одоо энэ ажил ингээд үргэлжлээд яваад байгаа юм байна л та. Тэгээд би сая энэ хүнтэй уулзаад байна мэдлээ. чи одоо ингээд үйл ажиллагаа ингээд явж хуралд ингээд хийх хугацаатай хурал хийлэгдгүй. Тэгээ би зөвлөлд анхаарсан хурал хийж байх хугацаанд хурал харж байхад ерөөс энэ хүн дуу хоолой гарахад энэ тэндээс ингээд гашгарч галзуу амтан гашгарч байгаа юм шиг эргэтэн ч одоо сонсож байгаа тийм мэдрэмж байдгүй. Тэгээ энэ хүн залхаа гараа явчихлаа ажил хийдгүү ажил ерөөсөө зүгтайгаа явчихдаг гэдэг эрдэнэчтэй хуралдынхаа дараа ингээд хавчдаг их шүү дээ. Иргэдийн хурлыг загалахлах зөв зохион байгуулалттайгаар өмүүлдэг. Шууд өмгөлдөг гэж болно. Яг бол одоо энэ хүний чинь ингээд зодод хүнтэй танхаарч ингээд хамгаа авъя гэж галзуурсан амт шиг ингээд өрөөрөө нороод ингээд энэ хүний хамгаа авъя ингээд дайрч өгч бүр тэр хөтөл шатруу хөтөл түлхэж яхад тэр аюулгүй хамгаалах одоо цагдаа зэрэг байх хэвээр. Тэгэхээр тэнд ганц ч хүн байгаагүй. Хэзээ хань сүүлд нь харин байжсан. Нэг зас урсуу. Өөрөөр тараас урсуудаа одоо өөрийн тал байдаг улсууд би цуцуулсан гэсэн бодсон. Яг чи иргэний хувьд 27 дугаар хорон дээр иргэдийн хурлаар би очиж байгаа. Ястаа хүн бидтэй. За ингээд би хорон дараад очиж ягаад иргэдийнхээ юуг яхад надад ингээд хийцэнгүү гэдэг битүүл жоохон маргаа үсээр. Тэгсэн чинь одоо цайны цагдаа маацсан яагаад 111 дугаар эмчилнэ. Үгүй би иргэнгүй ягаад хуралдаа сууж байгаа юм. За тэр 16 14 оны хурал нь юу болсон гэх юм шүү дээ. Тайлга татсан хурал байсан. Гэсэн тайлан биш ээ. Нэг тэр чи одоо юу болж байгаа. Нэг харсан бидөөсөө ороход гар өсөж орлоо. Тэр гар өсөх нь юу вэ? Хурал дээрсэн гэж гар өсөж зурж байгаа юм байна гэдэг. Тэр зөвч та. Тэгээд хурал дээж байгаа гэсэн чи юу хурал биш. Нэг хаалгах. Би энэ дудуу гэдэг үг нэгт би хайнахчгүй. Одооноос би сая мэдэж авч байгаа. Тэгээд ингээд энэ үгний чинь барьж авцаад бүргээд боо хаврын нугдаад эндээс яга бидгээр нэг залуу байж байгаа тэр залууг чирхэхгүй эн чи тань эн чи тэр миний уур хүрээд байсан эн чи нэр төрийн асуудал юу 14 дугаар оны хурал эн чи эрх хэмжээний талаар хурд байна шүү дээ бүгд юм тэгэж хийсэн. За бид хорон дээр ажиллаж явах үед зарим иргэд бас нөхцөл байдлын талаар өөрсдөө үзэл бодлоо илэрхийлж байсан. За харин ингэж үзэл бодлоо илэрхийлээд зургатаар өөрсдөө дүр төрх нүүр царай үг хэлэн гарсны дараа за хорооноос үзүүлэх давд бас ирэхгүй гэдэг айцтай байгаа юм байна. Одоо ингэ телевизээр би гараад хэлээ. За одоо л ятаг шүдээ суу. Ямаас хасна. Ийм байдлаар орчод байгаа шүү дээ. Би ч одоо тэгээ яах юм? Одоо маргааш магадгүй өнөөдөр чамд ярилцлага өгчлөөгээд маргааш манай гэр оронд очиод эдгээр яах ч үлээ яаж ч мэдэхгүй шүү дээ. Ийм л баталгаагүй хуулийн үрийг бид нар ийм баталгаагүй нийгэмд амьдарч байгаа байхгүй юу? Манай иргэдийн хурлын дарга Долон Сүрэн гэдэг хүн хаягл захид төлөвсөн юм. Тэгээд энэ 27 дугаар орон дээр зарим нэг асуудал байна гэдэг зүйлийг яриад байна. Тэгэхээр та энэ дээр ямар нэг тайлбар өгөх үү? Тухайлбал одоо иргэдийн хурлын даргыг иргэдийн гарын үсэг цуглуулж халсаа гэдэг юм зүйл яригдаад байна. Дараагаар соёлын өмнөөс ярьж байгаа баярлалаа.
тухайн процессыг бол одоо та бүхэн яг өнөө хэвлэл мэдээлэл байгууллага ашиглаад үнэн бодитоор хэлье. Юу гэхээр тухайн одоо шатны засаг дарга, анхан шатны одоо хороо, дүүрэг, нийслэл тийм ээ, баг, сум бүх одоо зүйлийг хуулаараа эргэж шийддэг баг. Иргэд тухайн хуулиар тогтсон бүрэлдэж одоо тухайн хуралд тухайн нийт өрхийн төлөөлөл болсон иргэд тухайн хорооны, тухайн багийн хурлын дарга, засаг дарга бүгдийг одоо шийддэг баг. Сонгуул нөгөөр хэлбэл улс төрийн албах сонгуул ээлж сонгуулаар шийддэг баг. За өнгөрсөн онд 16 оны 15 оны 1 сард болсон эхний хурал. За 2 сард болсон удаах хурлаар тухайн манай хорооны нийт иргэд эхний тайлангийн хурлаар засаг даргын хуулиар хүлээсэн өрхийн эмнэлэг засаг дарга цаг хэсгийн байд цагчийн тайлангийн хурал болсон. За 1 сард за тухайн хурлыг манай яригдаад байгаа халагдсан гэж яригдаад байгаа улмаа дарга маань зөвшөөрөгөө батламжлаагүй. Дахиад 4 сар дахиад хийсэн. Тайлангийн хурлыг нэг өсөнд 2 удаа хийчих жоохоо. За энэ тайлангийн хурлыг 2 хурал болгон дээр сүүлд иргэд дундаас хэлэлцээд за энэ дулмаа дарга гэдэг бол болохгүй наа, өтөхгүй байна. Ард иргэдтэй ажиллаа хийхгүй, танилцуулахгүй. Дулмаа дарга бол өөр мэдж байгаа шүү дээ. Тайлангаа 3 жил иргэд аваагүй. Иргэдтэй тайлангаа тавив. Тэгээ иргэд дундаас заалнаас гарч ирээд за тухайн хурал одоо ээлжид хурал болж байгаа учраас иргэдийн хурал болж байгаа учраас иргэд хүчинтэй 300 тонн зугуулсан хурал дээр иргэд дундаас гарч ирээд нэмэлтээр асуудал оруулсан. Асуудлыг бол иргэд авч хэлэлцээд дулмаа даргаыг одоо ажлаас нь чөлөөлсөн зүйтэй байна. Ээлжид хурлаас одоо ээлжид хурал болохоос өмнө ажлаас нь чөлөөлсөн зүйтэй мэн гэсэн ийм санал гаргаад санал оруулалт яваад дөрвөлөг уламжлалт одоо байхгүй манай хүн өөр ингээд тамгаа хөлөөлөж өгөхгүй яваад байгаа. Хурал болохоо бол яг аль бисаар хурал болохыг бол хурлын дарга хурал мэдээж тогтоод өгчөж 14 хоногийн өмнө хуулиар бол тогтоод өгчөж өгсдөө байтал би тэр хурлыг болохыг нь урд өдөр нь мэдсэн. Урд өдөр нь мэдээд яасан гэхээр зэрэг та тайлангаа тавьсангүй л намайг орлоод байгаа. Энэ хүн яг хуулиас судалж үзсэн үү? Иргэдийн хурал гэдэг чинь иргэдийн төлөөлөгчдийн хурлын газар хийсэн ажлынхаа тайланг, миний хийсэн ажлын тайланг хураагаад авдаг. Статус нь байна шүү дээ. Хэрэг иргэдийн төлөөлөгчдийн хурал, иргэдийн хурлын даргын ажлын тайланг авна. Би иргэдэд бол засаг дарга, эмнэлэг, цагдаагийн байгууллагууд тайлангаа тавих ёстой. Энэ ялгааг ойлгохгүй байгаа мó би бол мэдэхгүй байгаа мó гэж бодоод байгаа юм. Би олон удаа хэлсэн чи хуулиа уншиж үзээ. Чи би чамтай хэрэлдэх сонирхол алга, маргалдах сонирхол алга. Надад ямар нэгэн талыг бариад эмх явах сонирхол алга хийж байгаа юм. Тэгээд хамгийн гол нь та хэд маань ингэх хэвээр. Одоо юу гэдэг юм хийж бүтээсэн үр дүнгээ ярих байдал чинь бид нар үнэхээр сонирн байдал дээ шүү дээ. Болж байгаа бүтэж байгаа юм зөндөө байна. Тэгээ юутай зурлаа та ингэж байгаад байгаа яагаад байгаа юм. Гэхдээ иргэдээ бид нар хараад тэр хууль нь хамаагүй өнөөдөр Монгол улсын бүх шатанд хараад иргэдээ бид нар иргэдээс сонссон хүмүүс, сонгогдсон хүмүүс иргэдээсээ л байх хэрэгтэй байхгүй юу? Хурлын дарга гэдэг хүн чинь иргэдийн хуралд чи бүх ажлаа тайлбарж авах хэрэгтэй. Өнөөдөр нэг ч тайлан тавьдгүй. Яагаад тэгэхээр зэрэг дээлтэй Монголоор 100,000 төгрөг өгсөн. Би тооцоогоо гаргаад өгөөд чи ядцсан. Сүүлдээ би хэлсэн. Би чамд ингэх ёсгүй. Би өөр хүүхдтэй хүн. Гэхдээ би чамд муугийн заач. Чи 100,000 төгрөгийнхаа 50-ыг иргэдэд өгөө 50-ыг идчихараа гэсэн. Нэгийг ч өгөөгүй энэ хүн хармаалцсан. Тэгвэл одоо энэ гудамж төсөл 63 сая төгрөгийн төсөл гаргацсан. 63 сая төгрөг гаргацсан мөртөө ажилчтай хөдөлмөрийн хилцээ салинжуулсан. Тэгээд тэн дээр юу орсон гэхээр зэрэг ажилчтай хөдөлмөрийн хилцээ салинжуулчаад би та нарын одоо иргэд та нартын тав тухтай байдлыг хангаж байгаа учраас тэнд ажиллаж байгаа хүмүүсийн хоолыг иргэд айл 2-2-ороо хийж өгсөн гэж байгаа. Иргэд өөрсдөө хашааныхаа оохрыг авсан гэж байгаа. Тэгвэл тэр 63 сая төгрөг хаана зарцуулагдсан бэ гэдэг бас асуудал байгаа. Тэгэхээр бүгд судалцаад байгаа. Яагаад гэхээр би маш олон удаа тавиач гэдэг. Тэгээ манай хүн болохоор ингэдэг надтай уулзахаараа уучлаараа дулмаа дарга намайг даргамал тийг гэсэн. Тэр хүн энэ хүнийг хүн өөх гэвэл энэ хүн хүч чадахгүй шүү дээ. Тэгэхээр дарга тийг гэсэн гэл хүнийг ирээд ингэж эмэгтэй хүнийг дээрлэхэд оромжлоо зодуулчаад энийгээ зогсчихсэн гэж байгаа. Манай хүн тэгсэн. Ээж ямар амар юм таныг зодж яхад инээж исэн. Тэгээд намайг яг гарсан дор айгүй овчин байгаа байхгүй юу? Микрофон аваад энэ ингэдгийг дандаа ингэж хурдлаа үл оошоодгийг. Тэгээд ерөөсөө иргэдийг ингэж дандаа юу хийж идэг байхгүй юу? Үл оошоож хурлаа хайж явж идэг гэсэн ойлголтыг мессежийг өгсөн. Хамтраад ажиллаж байхгүй юу? Гэхдээ бодно шүү дээ. Гол нь чи иргэд хүлэн зөвшөөрөх, намайг зөвшөөрөхгүй байж болно. Дулмаа даргаыг зөвшөөрөхгүй байж болно. Энэ дээр чи албан ёсны иргэд шийдвэр гаргах чадах бид нар
Үгүй эргэж шийдвэрлэх мэтлээ. Бацогтод дээр очоод юу болж байна? Энд ямар наттай нууцаар очоод бацогтод хэлчихдэг. Би энэс очоод тайлан нэг юм бол зандаа дүүр. Тэгээ дүүр дээр одоо бацогт намайг оруулах байгаа. Хорондоо бат дэлгэр оруулах байгаа. Ингээд иргэдийн өгсөн санал хаана? Ирнийхээ шугамар орж ирсэн л байж шүү дээ. Би харин өнөөдөр орж ирлээ. Үгүй болно шүү дээ. Хизээж орно. Асуудлыг одоо шүүх хяналтын байгууллагаар шийдэж болт юм. Төрийн бус байгууллагт ширээ тавиад өгсөн гэж байгаа. Миний ширээ санал. Тэр бол надад бас яаж байгаа. Би өнөөдөр одоо шудраг иргэний хувьд энэ 27 дугаар хорооны одоо унган орсон суугчтай. Тэгээд тэдний хувьд л одоо энэ мэдээллийг өгье гэж бодож байна. Одоо энэ манай энэ иргэдийн хурлын дарга гэдэг энэ Долмаа гэдэг хүний би урд нь үзээгүй хараагүй. Тэгээ одоо би нэг ийм хойр хөдөлмөр эрхэлдэг. Тэгээд одоо ийм иргэдэд 100 сая төгрөг өгж байгаа. 27 дугаар хорооны иргэдэд өгөх ёстой. Тэр мөнгийг одоо ингэ би сурган сонсоод жил хагасуудад олж авч чадахгүй явж байгаа. 100 сая төгрөгийн одоо жижиг дунд үйлдвэрлэл эрхлэгчдэд олгох мөнгө төгрөг танаар орсон гарсан гэсэн зүйлийг бас нэг иргэн яриад байна. За тэрний талаар би мэдээллээ. Яг яс энэ одоо иргэдэд 100 сая төгрөг иргэн болгоод олдох 100 сая төгрөг нь хадгалан зээлийн хошуул хэлбэрээр байгуулагдаад олдно. Энэ болохоор иргэдийн хурлын даргад нар тогтоолороо үлднэ гэсэн байгаа юм. Тэгээд би иргэдийн хурлын даргаахаа хувьд яг одоо хадгалан зээлийн хошуулыг байгуулах гэдэг ингээ явсан чинь маш их асар их зовлонтой толгорсон. Яагаад тэгэхээр Баттэлгэр Бацогт хоёр бол ерөөсөө тэрийг явуулахгүйсэн. Нөгөө бичиг баримтаа өгсөн хүний нь очиж та бичгээ авчихаа 50 тэр мөнгө чи олдсон шүү дээ. Одоо тэндээ яг хөцөлдөг гэж байгаа. Энэ мэдчлэг. Ингээд ерөөсөө энэ хурлын тайлан авахаасаа биш тэр 100 мянган төгрөгийг энэ хоёр авч сонгуулийнхаа шоунд ашиглах би зорилготой байна гэж би ойлгосон. Тэгээд ерөөсөө энэ дотор иргэд чи би бас гайхаж байгаа. Би 40 хүний өмнөөс 40 айлын өмнөөс би зодуулаад хүүхдээ зодуулаад өөрөө хохироод цалингүй ингээд ажилласаар яваад би хадгалан зээлийн хошуулыг байгуулад намайг шалгаараа би тэр 100 мянган сая төгрөгөөс нэг төгрөг ч идээгүй, нэг зоос ч идээгүй. Тэн дотор ажиллаж байгаа хүмүүс бүгд бичиг бизнес эрхлэгчид. Гэрээрээ хуваараа манай энэ 27 дугаар хороонд бичиг бизнес гэсэн чинь хөгжсөн газар. Яагаад гэвэл гэрээрээ гутал хийдэг, дээл хийдэг, бүх юм хийдэг хүмүүс бүгдээрээ 5 хамгийн дээд зах нь 5 саяыг өгсөн, 4 саяыг өгсөн, 3 саяыг өгсөн. Энэ мэтчлэн би тараасаа саяг ч өгсөн байгаа. Ингээд миний хадгалан зээл тэр байгуулсан хадгалан зээлийн оршуулыг шалгуулсан. Хүмүүс явуулаад санхүүгийн зохицол хороос шалгасан. Тэдийг шалгаад өгсөд хүндээ өгсөн мэдээ. За бидний ажиллаж байгаа үед цагдаагийн байгууллагын ажилтан за тухайн хэсгийн байцаагч цагдаагийн албан тушаалтан за иргэдийн утсыг хурааж авч байгаа ийм дүр зургийг харсан. За биднийг одоо зөвхөн тайлангийн хурлын үеэр ирж мэдээлэл ав гэдэг зүйлийг хэлж байна. За өнөөдөр зарим нэг үйл ажиллагаа явагдах одоо иргэдийн амжиргааны судалгаа хэрхэн явагдаж байна. За засаг дарга шинэ байранда орсон уугүй юу? За энэ тухайн хороонд амьдарч байгаа иргэд бичиг баримтын асуудал дээр яаж хандах уу гэдэг олон өдөр тутмын үйл ажиллагаа бид нар суралцлах эрхтэй байдаг. За гэвч одоо ийм эрх та нарт байхгүй зөвхөн тайлангийн хурал дээрээс ирээд цагдаа бол эмнэлгийн ажилтан засаг даргын мөрийн хөтөлбөр хэрхэн хэрэгжсэн бэ гэдэг зүйл дээр мэдээлэл авах боломжтой гэдэг зүйлийг хэлж байгаа юм. иргэд бид өөрснөө энэ хүмүүсийг сонгож, өөрснөө энд ажиллах замыг нь заасгаж өгсөн. Бид нар сонгосон энэ хүмүүсийн хувьд хоорондоо уулзах, учрах, ярилцах асуудал байх ёстой. За цагдаагийн байгууллагад бол иргэн дээр үйлчлэх ёстой. Нөгөө нэг талаар иргэдийг амар тайван аюулгүй орчинд амьдруулах ёстой байтал өөрснөө юм хүн зурцуулж байгаа байдал юу нэг харагдаад байна. Юу н олж асуу юм. Самбар энэ бичлэг хийсэн ямар асуудал болсон юм бол? Хэрвээ энэ хүн бичлэг хийсэн бол бид нар ч гэсэн бичлэг хийсэн. Бидний